Я. Утасны цаанаас нэг 6 сар хоолойг нь сонссон. Тэр нь очоод юу юу? Тэр ороод ирсэн чинь ханны цаанаас хоолойг нь сонсоод л юм. Би чи бүр нэг аймшиг Мик нь байхгүй шүү дээ. Харин чи бүр аймшгийн кино шиг харагдсан. Welcome to my. За, нийлж байгаа Аа, гоё. За, 3 2 1. Яг гэж. Яг гоё ярьсан болцсон юм. За, 5 6 7. Йоо, энэ ямар амар том. Тийм үү. Йоо, юу юм? Үгүй би энэ араа тэр араа гайхнаа би тэр юу вэ ой? Ийм том болдог муурнууд юм уу? Хүрэж хүрэхээс айчлаа ёо. Пүү энэ нөгөө нэг марлагийн муур шиг. Ундралыг таниад байна уу? Оо, шууд эрхэлж шít. Энэ эрхэлдэг нь илүү. Ийм Наа чи бол өөрөө эрхэлдэг. Өөрөө эрхэлдэг. Манай энэ бол Чи намайг шаншин аварга юм бэ ёо. Чи намайг шаншин мó? Бурхан минь. Энэ араа хазар маа. Юу вэ? Гэтэ муур амьсан жирэмсэн сайн мэдвэл шүү Тийм. дээ. Тийм. Гэ манай нөгөө жирэмсэн эгч чинь нуруунд дээр очиод л унтаад шүү дээ манай муур. Тэгж байгаад жирэмсэн эгч чинь нурууг ичвт. Өөцөн зүгээр хамыг ичихгүй. Чи нөгөө нэг самардаг юм дээр зогсно. Аа, энэ самардаг юм. Зогсон чи аргаа Хүүшээ. Энэний бараг талаар л байсан юм даа. Гэдэг. Тэгээ 100 бүр мандгаар байсан юм. Одоо арай гайгүй болоод байгаа юм. Одоо аваа ингэж унаа гарч. За яасан бэ? Аа. Аа, огшоо хазаа маа. Бас анх мах ийм дуу гардаггүй байсан шүү дээ. Тэгсэн чи одоо бүр ай дуу шиг орцсон. Муур. Ээ, толгойг нь эргүүлээ. Юу? Ингээ харс чи юу ямар том. Харин тийм байгаа ч. Аа. Алгадууллаа. Чам яа юу. Наа чинь бол бусаа ичдэг. За. Тэгээ уцаар нь мангастаа амар хазцдаг. Амар. Тэгээ бүгд нь хазаа. Тайраа хазаа. Аа, энэ болж. За одоо энэ муур. За болиг золцоо амар өвдөж байна. Одоо аа юу бас эсрээд байна. За одоо нэрнгэс амар өвдөж байна. Ой. Аа гинэ. Байл тавь. Золоо хийх михий чи үхсэн шүү. Хүүр торч шүү. Очоод мангастаа. Яа. Аа, амадаас. За юу вэ? Үнэ харсан. Гэтэ та бүр амар өөр харагдах юм бай. Нэр нэр гэтэ бүр нэг юм фүү на гиц чи юу вэ? Йоо. Эрэгтэй яаж Ундрал жирэмсэн болсон гэхээр бүр фүү чаа. За сайн уу ёо. Ямар амар юм бэ? За дуу хуу амжилт. Хоёр дуу амжилттай. За. За, өнөөдөр 12 сарын 11 болж байна. Тэгээд шинэ жил болоход хэдхэн хоног үлдсэн байна. Тэгээд бид хоёр бас уг нь за одоо яг нэг юм түүх ярьж байгаа заяа. Бид хоёр ингээд хүүхэдтэй ингээд болцсон байгаа шүү дээ. Тэгээ тэнгүүт ингээд дараа жил хүүхдээ төрөнгүүт хүүхдэдээ гацуур авч өгөөд тэгээд аймар гоё чимэглээд яая гэж бодож байсан те. Тэгээд аав ээж хоёрт энэ санаагаа хэлсэн чинь үгүй хүүхдээ ингээд гэдсэндээ байхад нь гоё гацуур авч өгөөд ингээд бүр хамт өсгөөд <laughs> тэгээд ингээ энэ гацуур чинь чиний чамайг гэдсэндээ байхад хамт байсан байхгүй юу гэд хэлээрэй гэд бид хоёрыг гацуураа тэгвэл ав ав гэдгсэн тий. Тэгээд бид хоёр за тэгвэл гацуур олох юм байна даа гэж байж байсан чинь манай ах эгч хоёр байдаг. Тэгсэн чинь. Бүр 10 жилийн өмнө за юу. Одоо 10 жилийн өмнө манай ээж яг манай ах хоёрын гэрт нь ороод нэг шинэ гацуур авсан багт нүүх ямар гоё гацуур авсан бэ гэд ингээ хэлсэн чинь манай ах хоёр танайх ингээд шинэ байранд орох юм бол бид хоёр аймар гоё гацуур авч өгнө гэд бүр 10 жилийн өмнө хэлж байсан тий. Авалж ирсэн. Тэгсэн чинь ээж тэрийг бүр мартчихсан байсан чинь манай ах хоёр за гацуурыг авч өгнө гэж хэлсэн чинь бид нар бөөн баяр болоод тэгээ дээрэс нь одоо энэ гацуур чинь ингээ бид хоёрын хүүхдийн гацуур болж байгаа тэгэхээр аймар гоё дурсгалтай. Тий. Тэгээд гацуур маань бол энд байна. 2 м 40 сантиметр өндөртэй. Сантиметр өндөртэй гэсэн. Тэгээд ямар ч байсан ногоон яг гацуур байгаа. Цагаан магаан бол биш. Тэгээд энэ жил бас нөө хил хаагдсан болохоор гацуурууд айгүй сонголт муутай юм гэсэн шүү дээ. Харин тэгж байгаа шиг гэсэн. Тийм. Тэгээ би бас бодоол байгаа л даа хил хаагдсан нөө хүмүүс яг шинэ жилээр гацуур зарна гэж аймар олон гацуур захиалцсан байж байсан чинь тэд нь гаццсан одоо тэгээ зунжгаа хазгалж байгаа дараа жил зарах байх даа тэд нар. Тэгэхээр. За тэгээ ямар ч байсан бид хоёрт одоогор бол энэ дан гацуур л байгаа. Ерөөсөө өөр ямар ч гэрэл чимэглэл тэгээ тэр юу ч байхгүй шинэ жилийн vibe орохоор юу ч байхгүй. Тэгэхээр хэдүүлээ ямар ч байсан гацуураа босгож тавьчаад тэгээд маргааш шууд гарангуутаа чимэглэлээ ав. Тийм. Эхлээд чимэглэлээ аваад энэ ямар ч ингэ босгоод тавьчих зэ. Тэнгүүтээ харж байгаа за юу тот чинь яаж ийнэ чинь ингээ харж байгаад гоё сонгоё те. Хамт сонгоё те. Тий. Тийм байна. Тэгээ одоо шууд задлах уу? За очив. Наа чи холимог ширхэгтэй гэсэн. За, гацуурнууд маань ингээд эзэн байж байна даа. За босгоол ямар болох нь харъя даа бүгдээрээ те. Өө энэ чи амархан юм биш тариа. Харин нэг бүрслийг хийхгүй шууд ингээд Тийм биш. Сүүлийн гацуур чи ямар гоё болсон юм. Нэг нэгээр нь хийхэд тодорхой. Намайг бол бага багт бол ингээл мөчөр мөчрөөр нийгээл ингээл тоглоомнуудаа болгоод нөгөө туузан лаагаа ороогоо тэгж л босгодог байсан. Тэгээд гацуур засах чинь бараг нэг өдрийн ажил байсан. Маа. Йоо. Хотороо. За. Тэгээд ямар ч байсан эхний ээлжинд саглаалгаа дууслаа. Босгоод ямар ч авлаа. Тий, easy юм байна мэн гэсэн чинь чи бүр аймар бас ингээд саглаалгахад бас тий хүч хөдөлмөр ордгийн юм байна. Бас тэгээд бид хоёр бол хоёулахнаа бол барсангүй. Хэрхэн саглаалгахыг Тий. сурч авлаа. Тэгээд бид хоёр хоёулахнаа байсангүй сая. Манай хоёр байсан юм аа. Оо. Аа яа. Тэгээд бид дөрөв бишээ дөрвүүлээ байгааг бол бас хэцүү байлаа тий сая. Йоо хоёулаа бол барахгүй байна. Нилээ удахаар байлаа энэ бүр одоо ингээд харуул За арай удаан барна. тий нилээ удаан барахаар байлаа. За тэгээ маргааш гоё тоглоом авахаар гарцгаая. Аа. Bye. За. За. За 3 2 1 squat гэж яваа шүү. За. За 3 2 1 squat. 3 3 2 1 squat. Let's go. Let's get it. 2022. Султаас come on. Аа ингээ сая манайх нүч аймар хүмүүст байсан. Тэгээ хамгийн том мөнгө нь энэ. Тэгш. Тэгээ доошоо байсан юм чи. Аймар тийм. Харин тэглээ. Энэ чи араа. Энэ жилийн манай Йорк чи өнгөтэй байна даа. Харин тий. Ваа энэ чи нэг гоё нөх байгаа. Барби. Бүгд гоймон болсон. Хөх ийш тийшээ гоймон руу хараа. Барби. Тэр гоймон бол үнэхээр аймар. Аймар аймар тий. Нөгөө баахан цуурны ардаас аймар гоё болсон. Өчигдөр баахан бууз идээд нийслэл салат малаад. Өглөө сэрээд л дахиад нийслэл салат Тийм би өглөө сэрээд л өндөгний салат бууз ёо. Тэгээ би бүр аргаа хараад. Нийт салат байгаа шүү. Тэгж юм. Жижигхэн багана. Ямар гоё. Манай хандаа анар хоёрын том нь. Хийсэн ямар гоё зөвлөх вэ? Симба. Аа. Симба. Би жоохон өргөхөөр айгаад байна шүү. Тэр бол аймар. Одоо хичих юм гэлээ явж байна. Хэн хараа шүү дээ. Одоо нэг сарын Йоо. Египтийн Египтийн Аймар даруухан болсон тий. Аймар хайртай. Аймар аймар. Сайн гоё явлаа тий. Би явъя та, би явъя та. Юу ч хийхгүй шүү дээ. Чи чи юм блэ? Мөнхүлээ. Сая сандарчлаа яг энэ хоёр чинь намайг голоо хийж байгаа бүр. За мөнхүлээ. Мөнхүлээ. Ихэ. Мөнхүлээ. Ихэ. Мөнхүлээ. Ихэ. Мөнхүлээ. Ихэ. Мөнхүлээ. Ихэ. Ануу. Мөнхүлээ. Ануу. Мэндэ. Ануу. Мэндэ. Ануу. Мэндэ. Ануу. Мэндэ. Цагны гар, цагны гар. Алуу юу? Та тэс нэг нь алуу гэдэг нэртэй болсон юм. Йоо ёо. Алуу. Had a dream about you, think it might be real. I take your hand and sit.